Монгол улсын засаг захирга нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль яс 70 дугаар зүйл аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал засгийн газар яам агентлагт харилцах 71 аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал энэ хууль бусад хууль тогтоомжоор өөртөө ноогдуулсан орон нутгийн эрх хэмжээний асуудлыг шийдвэрлэхтэй Улсын ашиг сонирхлыг харгалзаж бодлого шийдвэрээ төрийн бодлоготой уялдуулна. 72 аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал төрөөр шилжүүлсэн чиг үүргийг хэрэгжүүлсэн талаар засгийн газар холбогдох яам агентлагийн мэдээллээр хангаж хууль гэрээн заасан хугацаанд тайлагна. 이르기는 төлөөлөгчдөд хурал энэ хууль болон өөр бус хууль тогтоомжийг өөрт нь олгосон эрх мэдлийн хаан хүрээнд орон нутгийн эрх хэмжээний асуудлыг бол асуудлаар бол шийдвэрлэнэ. Гэхдээ ингэж шийдвэрлэхдээ бол улс орны эрх ашиг сонирхлыг ашиг харгалзах хэвээр бодлого шийдвэр бол төрийн бодлоготой уялдуулсан байх хэвээр. Төрөөс шилжүүлсэн чиг үүрэг гэдэг тийм ээ одоо хуралд хурал засаг дарга шилжүүлсэн төрийн чиг үүрэг байгаа цас юу хурал шилжүүлсэн чиг үүрэг байгаа. Төрөөс шилжүүлсэн чиг үүрийнхээ талаар бол одоо төрийн яам агентлагт бол тодорхой мэдээллийг бол тогтмолын дээр хангаж байх хэвээр байгуулсан гэрээний дагуу тавьсан хугацаанд тайлагнаж байх хэвээр.